Одоо эдийн засгийн өсөлт нь олон улсын валютын сан, дэлхийн сангийн төсөөлж байгаа төсөөллөөр нэг 2.7, за манай сангийн яамны оруулж ирж байгаа нь 3%. За Монгол банкны инфляцийн төсөөлөл нь нэг 8%. Тэгэхээр ажилгүйд л 10.3% гээд та сая хэлсэн 10.3 биш юм байл л дээ. Статистикэр бол одоо үндсэндээ бол сүүлийн бараг үндсэндээ 7-8 жилд байхгүй хэмжээний том ажилгүйдлийн хэм хэмжээнд Монгол улс орчод байж байгаа байхгүй. Одоо яг тоогоор ярих юм бол 150 мянган хүн ажилгүй орлогогүй болчиход байна гэсэн үг шүү дээ. Сая статистикийн ерөнхий газрын мэдээллээр 8 сарын мэдээллээр энэ өрхийн орлого өрөөс хасах болцсон байна. Тэнд монголчуудын өрхийн орлого чинь 2013 оноос энэ өрхийн орлогын мэдээллүүдэнд дандаа хасахлаад яваад байна. 2013, 14, 15, 16. Тэгэхээр бусад улс орнуудын энэ мөнгөнийхөө бодлогыг бодлого бол энэ төсвийн бодлого дэмжсэн, бодит эдийн засгаа дэмжсэн юм стандарт бус нэг жаахан юм хөтөлбөрүүд хэрэгжүүлж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр 2017-18 оны энэ мөнгөний бодлого бол арай нэг жаахан бодит байдал дээр үнэлт дүгнэлт хийсэн. Энэ хүнд нөхцлөөс яаж энэ аж ахуйн нэгжүүдэд яаж аврах уу? Ажилгүйдлүүдэд одоо яаж багасгах юм? Ажлын байраа яаж хадгалж үлдэх юм гэдэг нэг ийм яг онлсон ийм хөтөлбөрүүд л одоо хэрэгжүүлэх ийм бодит нөхцөл байдал үүссэн байна гэж би ойлгоод байгаа хгүй. Одоо Монгол улсын 130 40 мянган аж ахуйн нэгжүүд чинь бараг үндсэндээ 50% буюу 60 70 мянган аж ахуйн нэгж нь хаалга барьсан байгаа шүү дээ. Арилжааны банкуд зээл өгөхө болцсон. Арилжааны банкуудын нийт актив ч одоо 23 их 80 төгрөг гэвэл одоо нийт засгийн газрын нэг бонд бодлоод авсан мөнгө чинь 5 их 80 төгрөг байгаа шүү дээ. Бараг үндсэндээ арилжааны банкуудын нийт активийн 4 төгрөгийнхөө нэгийг нөгөө өндөр хүүтэй засгийн газрын бондын хүү бодлоод авсан. Ингээс сууж байгаа шүү дээ. Яг нөгөө нэг өрийн гинжин хэлэхэ гэж нөгөө чөтгөрийн тойрог гэдэг шиг нэг юм чөтгөрийн тойрогт орцсон байж байгаа хгүй. Тэгэхээр би 2017-2018 оны мөнгөний бодлого бол жаахан уян хатан бодлого жаахан хэрэгжүүлээч баярцаахан сайд баярцаахан дарга. Тэгэхгүй бол яг л ингээ хатуу бодлогоор тулгаад байхаар одоо энэ аж ахуйн нэгжүүд ч одоо энэс илүү бүсэж хангалж чадахгүй шүү дээ. Энэс илүү бүсэж хангалж чадахгүй. Тэгээ 800 мянган өргөчөн бүгдээрээ орлого нь хасах болчиход байж шүү дээ. Тэгэхээр зарлаг байхгүй гэсэн. Нөгөө дефляц чинь одоо хамгийн том сигналууд ингээд өгөөд эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр бид нар ерөөсөө ганцхан бодлогын хөвөл нэмдэг арга байдаг юм аа. Ийм л хэрэгсэл байдгийг ингээд ийм яг нэг хэвшмэл сэтгэлгээтэй ийм мөнгөний бодлого байгаад байна уу? Хатуу мөнгөний бодлого байна гэж би бодоод байхгүй юу? Мөнгөний бодлого. Энэ нэг тийм яг чиглэлсэн яг өнөөдөр энэ Монгол улсад үүсэж байгаа энэ нөхцөл, макро эдийн засаг дээр үүсэж байгаа энэ нөхцөл байдлыг яг 2 жилийн хугацаанд, дунд хугацаанд, урт хугацаанд мөнгөнийхөө бодлогоор яаж дэмжих юм бэ гэдэг ийм бодлогыг л би оруулж ирээсэй л гэж бодоод байгаа хгүй. Гэнт нэг өдөр өргөс авц юм шиг сайхан болохгүй л д. А гэхдээ өнөөдрийн энэ мөнгөний бодлого батлагдж байгаа яг энэ цаг үе хэлцэж байгаа энэ цаг үе чинь 130 мянган аж ахуйн нэгжүүд нөгөө ажилгүй болсон 150 60 мянган хүн чинь яг ингээ хараад үзээ сууж шүү дээ. Бид нэрийг яаж энэ ажлын байртай болох, яаж ажлын байраар хангах ингээд. А гэтэл нөгөө талдаа манай энэ төсөөлж байгаа 3% бол бас ер нь эрсдэлтэй 3% гэж би ойлгоод байна шүү дээ. Энэ 3%-ийг бид нар хаанаас бий болгох гэж нэхэр нөгөө оюутлогын төсөл, 5 толгойн төслийн хөдөлгөх, 5 толгойн төмөр зам, 5 толгойн станц гэдэг тоотой хэдхэн 4 5хан том хөтөлбөрүүд нэрлэлсэн байж байгаа. Гэтэл энэ хөтөлбөр нь хэрэгжихгүй хэрэгжихгүй. Манай ч улс төрийн маш том эрсдэл байгаад байдаг шүү дээ. Маш том эрсдэл байгаад байдаг. Энэ нөхцлүүдийг ер нь яаж тооцсон юм бэ? Ийм эрсдэл үүсвэл энэ мөнгөний бодлого, төсвийн бодлого чинь хоорондоо яаж уялдаатай явах юм бэ гэдэг нэг ийм зүйл дээр л би тодорхой хариулт авъя гэж боддог. За, баярцалаа. За, 81-р микрофон. Нэр хэм блэ? За, баярлалаа. 81-р микрофон. За, гишүүний асуултанд хариулъя. За, ер нь бол гишүүний хэлж байгаа эдийн засгийн төлөв байдал бол нилээд муудчихсан олон улсын байгууллагууд эдийн засгийн өсөлтийг таамаглалыг бууруулж байгаа нь бол үнэн. За, ажилгүйд л бол 10%-тай сүүлийн 10 оноос хойш хамгийн өндөр түвшинтэй өрчгсөн ийм төлөв байдалтай манай эдийн засаг явж байна. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар уг нь бодлогын зөв сонголт нь юу байсан бэ гэхээр зэрэг тодорхой хэмжээнд төсөв нь өнөөдөр тэлээд мөнгөний бодлогын зөвлрөөд яг гишүүний төр хилээд байгаа эдийн засгийн ийм бодлогыг сул зөвлөлөд ингэж явж байгаа. Яг л энэ бол эдийн засгийн яг онлогийн хувьд ч тэр бусад улс орнуудын хэрэгжүүлдэг ийм одоо имчилгээний жорн. А бид нар ягаад өнөөдөр ийм эсрэг байд одоо зүйл хийгээ сууж байгаа вэ гэхээр зэрэг сүүлийн хэдэн жил явж ирсэн төсвийн сахилга батгүй байдал. Одоо жишээлх юм бол сүүлийн 4 жил зөвхөн хөгжлийн банк
албан ёсны төс засгийн газрын төсөв хоёрыг нийлүүлэхээр зэрэг сүүлийн 4 жил 10 орчим хувийн төсвийн алдагдалтай ингээд явсан. Энэ нь болохоор зэрэг бараг 8 их 80 төгрөгийн алдагдлын тухай бид нэр ярьж байгаа. Тэгээ энэ байдал нь өөрөө төсвүүдээр ингээд төсвийн дунд урт хугацааны үрийн төвтөртэй байдлыг алдагдуулах ийм нөхцөл байдал руу төлөвлөгдсөн. А энэ утгаараа өнөөдөр төсвүүд талаас цаашаа сулрах, татварыг бууруулах, эдийн засгийг тэлэх энэ боломж нь бас энэ байдлаар ингээд хязгаарлагдаад. Мөний утга талаас сүүлийн үед одоо гадаад үйлдвэрийн нөөцийн хүрлцээтэй биш байдал нь мөний бодлого яг түрүүний хэлсний дагуу ингээд доошо буугаад явах энэ боломжийг нас гадаад үйлдвэрийн нөөц нь ингээд хязгаарлалчаад ийм нөхцөл одоо бодлогын ийм хавханд гэх юм уу ийм зүйл орчоод өнөөдөр бид нэр ингээд суугаад байна л та. Тэгээд ерөнхийдөө бол яг энэ өгдсөн хоёр нөхцлийн үндсэн дээр бодлогын ер нь байж болох муу хувилбарыг сонгоцсон сууж байгаа. За яг энэтэй уялдаад эдийн засаг дээр юу бий болсон бэ гэхээр зэрэг макро тогтвортой байдал, макро тодорхой бус байдал маш ихээр нэмэгдсэн. Өөрөлдгөл ханш валютын ханш жилийн дараа хэд баху, инфляц хэд баху, хүмүүсийн орлого хэдээр өсөх, цалин хэд баху гэдгээр зэрэг нөө бизнесийн орчин маань өөрөө цаашаа бизнесээ төлөвлөх юм боломж нь маш их юм төсөөлөгдөхгүй юм орчин руу орчхор зэрэг бизнес цаашаа бас юм явах болчихдог. Тэгэхээр зэрэг хамгийн түрүүнд юу хэлж гэнэ вэхээр зэрэг эдийн засгийн өсөлтийг одоо төсөв төржгээр ингээд дэмжиж явах юм бол төсөв ачаалал дэлхгүй. Тэгэхээр бодлого боловсруулагчдын миний ойлгож байгаагаар хамгийн гол зүйл бол макро эдийн засгийн тогтвортой байдал тэр бизнесийн орчин явагдах тогтвортой макро зах зээлийн орчныг л бүрдүүлэх нь л чухал байх гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн хэрэгжүүлж байгаа энэ бодлого бол эхлээд юутач энэ эдийн засгийн тодорхой бус байдал тогтвортой байдлыг хангаж явах нь зүйтэй байна гэж л ийм бодлогын хувилбар руу явж орчиход байгаа юм аа. За, Эллин Камглын гишүүн тодруулъя 1 минут өгье. Гэтэ бодлогын хамгийн муу хувилбараа сонгоод байна гэдэг тэгж яриад байгаа. Энээс ч бас шийдэл байхгүй маа. Нэг арай жоохон бүтэлч тийм шийдэл байхгүй юм бол гэж асуугаад байна л дээ. Энэ оруулж ирж байгаа юм дээр хоёр үндсэн сонголт байна. Нэг нь бол эрх чөлөөтийн гадаад үр төлбөрийг төсвийн алдагдлыг гадаадын бондын арилжааны зээлээр санхүүжүүлэх нэг сонголт. Хоёрдугаарт нь олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдаад хөнгөлөлттэй зээлээр энэ төсвийн алдагдлыг нөх. Иймэрхэн хоёр хон хувилбар байна. Аа бид нар бол хоёр дахь хувилбарын илүү одоо зайлшгүй энэс өөр сонголт байхгүй гэдэг нэг юм дүгнэлт хийцэн байх юм. Энийг илүү тайлбарлаж өгөөч. Яагаад гэж? За 80 дугаар микрофон баяр цахаан ерөнхийлөгч. За тэгэхээр зах зээлийн харилцаа одоо өндөр хөгжсөн улс орнуудад мөнгөний бодлогын өнөөдөр авч хэрэгжүүлж байгаа мөнгөний бодлогын үр дүн бол 2-3 жилийн интервалтаа гарддаг юм. За Монгол орны тухайд бол авч хэрэгжүүлж байгаа бодлогын үр дүн 1 жиллээс одоо цаашаа байна гэж манай судлаачид үзэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бидний хэлцэж байгаа 2017 он баримтлах үндсэн чиглэлийн одоо хэрэгжилт бол энэний үр дүн 19 одоо 20 он гэж гарах байхаа гэж бид үзэж байна. Яг 1 жиллээс цааш гэж үзэж байгаа учраас. Өнөөдрийн эдийн засгийн одоо бий болоод байгаа энэ мөнгөний одоо банкны салбарт бий болоод байгаа энэ нөхцөл байдал бол өмнөх одоо Монгол банк, өмнөх одоо засгийн газрын явуулж байсан бодлогын үр дүн нэмэл байдлаар илэрч байна гэж хэлж байгаа юм. Тэгэхээр энэ одоо хүндрэлийг даван туулахын тулд Монгол улсын засгийн газар, Монгол банк судалт хийж байгаа асуулт тавь. Тэгээ өнөөдөр